Шинэ барилга компани Оргил хороолол. Шинэ барилга компани нь Улаанбаатар хотын Сонгон найрхан дүүргийн 23 дугаар хорооны нутаг дэвсгэрт байрлах Содон хорооллын ард байрлах 315 талбар нэгжийг хамарсан нийт 24 га газар гэр ороолын газрыг дахин төлөвлөн барилгажуулах оргил төслийг төлөвлөсөн. Оргил төслийг 2020 онд эхлүүлэн эхний ээлжийн 126 айлын орон сууц баригдаж дуусч байна. Нэгдүгээр ээлжийн 1953 айлын 31 блок орон сууцыг 2025 онд бүрэн дуусгаж ашиглалтанд оруулах зорилт тавин ажиллаж байна. Хоёрдугаар ээлжийн 1764 айлын 28 блок орон сууцыг 2028 онд бүрэн ашиглалтанд оруулах төлөвлөгөөтэй төсөлд тусгагдсан байгаа юм. Орон сууцны оргил хороолол нь нийт 3717 айлын орон сууц, 640 хүүхдийн сургууль, 240 хүүхдийн цэцэрлэг, эмнэлэг, худалдаа үйлчилгээний төв, усан бассейн, спорт зал бүхий цогц шийдэлтэй орчин үеийн ногоон хороолол байхаар төлөвлөгдсөн. Оргил төслийн гол зорилго нь төсөлд хамрагдсан газар нутаг дээрх нийт айл өрхийг орон сууцжуулахаас гадна орчин үеийн шийдэл бүхий стандарт, үлгэр жишээ, оршин суугчдад ээлтэй, гадна зам талбай болон иргэдийн амарч салхилах хангалттай орон зайтай ногоон хороолол байх юм. Шинэ барилга компани Оргил хороолол.